then we will foresee people who will slip down to the poverty line because of this due disaster. And we will also experience probably influx of people in the cities looking for employment, but also in the cities there are no employment to have. Толгойд нь жоох юм хийх зорилгоор одоо сургууль соёлын хөвлөгч гэсэн юм уу. Гэхдээ одоо энэ эндтэй эмгэнтэй гурвуулаад энэ хэдэн малаа лондор болохыг төлөөл одоо тэмцэн. Энэ үнийхэн ашиг шимээр л одоо амьдрт өдрөөгөө одоо ард түмэндээ ч гэсэн одоо пүүс гаршаач гэсэн нийлүүл арьсны хийвснаас ашиг шимийн ингэж нийлүүл ингэж ажиллах.